Тэгээд нэгэнт байнгоро шийдэд олонхоро хэлцэн ёстой гэд үтцсэн байхад би одоо нөхцөл байдал одоо эмаргантай байл үүсч татаад авъя гэж хэлэх гэсэн. Тийм хэлэх ирэх бас нэгээр зохицуулаагүй зөв юм л. Би хараад байна л да. Болжгүй бас ингээд энэ нэг улс төр болох юм шаарлалтай ажил биш л дээ. Техникийн нэр томьёо жоохон өөрчлөлтэй л асуудал юм байна. Тэгээ нэг болдог бол өөрөө татаад аваад хуу санаас хитэн буцаагаа тэгээд залруулаад ороод ирнэ үү гэж бодох юм. Гэтэл байнгын ороо маань энэ их шийдтсэн болохоор би өөрөө тайлбар хэлэх болцоог болчиход байна л дээ. За татаж авах болцоог үл гэж юм. За тэгвэл одоо ингээд юу яа ёо. Анх танилцуулснаар нь өнөөдрийн хэлцэх асуудлын 2 дугаар төрийн болон албаны нууцын тухай хууль батлагдсантай холбогдуулан аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооноос уламжлалсан хуулиудын төслийг хэлцэх асуудлын жагсаалтанд оруулъя гэдгээр санал хураая. Хэрвээ олонх нь оруулъя гэвэл хэлцээд явна. А оруулахгүй гэд хэрэг шийдэх юм бол хууль зүйн байнгын ороо нямдарч гишүүн Нарантуй гишүүнийхаар ингээд хэлцэх асуудлаас хасагдаад тэгээ дараагийн хуулиураа бодох юм. За ингээд санал хураалах гэж шүү. Гормын сандар санал хураач. Тавин гишүүн оролцож 21 гишүүн зөвшөөрч 42 хуваар энэ санал дэмжигдсэнгүй ингээ хэлцэх асуудлаас хасагдлаа. За дорндод болсон үйл явдалтай холбогдуулаад 15 цагийн ерөнхий сайдын мэдээлэл дээр бас авч хэрэгжүүлсэн арга хэмжээнийхээ талаар товчхон мэдээлэл хийчихээ. Энэ бол одоо цаг хугацаа алдахгүй яралтай явагдаж байгаа шүү дээ асуудлууд. А надд өгсөн мэдээллээр бол тухайн үед нь бол засгийн газар арга хэмжээгээ аваад явж байгаа юм байна лээ. Тэрийг гишүүдэд мэдээлчихэн зөвөө гэж баасан гишүүний гаргасан сандын дагуу. За оюун чимэг Батсандан гишүүн нарын гаргасан хэлцэх асуудалтай холбогдуулаад хүчирхийллийн эсрэг хууль за хууль хяналтын байгууллагатай холбоотой асуудлаар хаалттай нэг сонсох гэсэн ийм саналууд гарсан. Энэ хоёр асуудлыг 13:30-д даргын зөвлөлийн хурлаар ирэх 7 хоногийн хэлцэх асуудал дээр ярихаар тамгын газрынхан даргын зөвлөлийн хурал хэлцүүлэхээр бэлдчихээрэй. За тэр орон нутгийн сонгуулийн үр дүнг баталгаажуулахтай холбогдсон асуудлаар бол би ерөнхий сайдад бас урд нь хэлсэн. Энийг энэ санал гаргасан гишүүдэд засгийн газар хэрэглэх газар нэг тайлбар танилцуулга өгөрөө гэдгийг эндээс хэлчихье. За ингээд хэлцэх асуудлаа батлаад